Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол улсын гаалийн тариф болон гаалийн даатврын тухай хуулийг авч үзцгээе. Энэхүү хуулийн зорилтод гаалийн тариф болон барааны үн, түүний гарал үүслийг нь хэрхэн тодорхойлох вэ? Түүнд ямар хувь хэмжээтэйгээр датвар ногдуулах вэ болон ямар үйл явц гарсан үед тэрхүү барааг хураах вэ гэсэн зохицуултыг үйл ажиллагаандаа тусгаж өгсөн байдаг. Гаалийн татварын хувь хэмжээ гаалийн тариф гэж авч үзэх ба үйлдвэрлэгдсэн улсын шошго тэмдгийг нь харан гарал үүслийг нь тодорхойлж өгөх ба тухайн үйлдвэрлэгчийн тогтоосон зах зээл дээрх үнэ барааны үн болж өгнө. Төрөл болон тоош эрхэх дээр нь үндэслэн тухайн бараанд хэрхэн ямар хэмжээтэйгээр татвар ногдуулах вэ гэдгийг зохицуулж өгдөг. Гаалийн тарифын тогтолцооны хувьд авч үзвэл Монгол улсад экспортын болон импортын барааны гаалийн тарифыг хэрэглэдэг ба гаалийн тарифыг тогтоохдоо барааны код нэр төрлийг уялдуулсан системийн дагуу зааж өгдөг. Импортын барааны гаалийн тарифыг ердийн нэн тааламжтай хөнгөлөлттэй тариф гэж ангилж өгдөг ба ердийн тариф нэн тааламжтай тарифаас 2 дахин их байдаг. Экспортын барааны гаалийн тариф болон импортын барааны нэн тааламжтай тарифыг улсын их хурал тогтоож өгдөг. Нэн тааламжтай болон хөнгөлөлттэй тариф хэрэглэх улсын жагсаалтыг засгийн газар батлах бөгөөд уг жагсаалтад хамаарах улсын гарал үүсэлтэй бараа нь гарал үүсийг нотлох баримт бичигтэй байх ёстой. Гаалийн тарифыг төр хугацаагаар тогтоож болох бөгөөд ийхүү төр хугацаагаар тогтоосон тарифыг мөрдөх хугацаа жилд 6 сараас хэтэрхээргүй байна. Гаалийн тарифыг хилийн бомтоор тогтоож болно. Монгол улсын олон улсын гэрийн заасны дагуу импортын бараанд гаалийн хөнгөлөлттэй тарифыг хэрэглэж өгдөг. Гаалийн татвар тогтоох 4 хэлбэр байдаг бөгөөд гаалийн үнээс хувиар барааны нэгжид мөнгөний илэрхийллээр дээрх хоёрыг хослуулах буюу дангаар нь хэрэглэх, дээрх хоёр хэлбэрээс өндөр татвартайг нь сонгох гэсэн 4 хэлбэрийг зааж өгсөн байдаг. Гаалийн үнийг мэдүүлэх болон шалгах үүрэгтэй байдаг. Мэдүүлэгч нь гаалийн бүрдүүлэлтийн тухайн горимд шаардагдах баримт бичгийг үндэслэн гаалийн үнийг тодорхойлж гаалийн байгууллагад мэдүүлэх ба ингэхдээ дурын эсвэл зохиомжтой үнийг хэрэглэхийг хориглодог. Мэдүүлэгч нь өөрийнхөө сонгосон гаалийн үнийг тодорхойлох арга болон гаалийн үнийг тодорхойлсон бичиг баримтыг гаалийн байгууллагад гаргаж өгөх үүрэгтэй байдаг. Гаалийн үнийг тодорхойлох арга болон гаалийн үнийг мэдүүлэгч үнэн зөв бодиттой тодорхойлсон эсэхийг гаалийн байгууллага шалгаж шийдвэр гаргадаг. Мэдүүлэгчийн гаргаж өгсөн бичиг баримт нь гаалийн үнийг шалгаж шийдвэр гаргахад хангалтгүй гэж үзвэл гаалийн байгууллага мэдүүлэгчээс нэмэлт мэдээлэл болон бичиг баримт гарган авахулж болдог. Импортын барааны гаалийн үнийг тодорхойлох. Импортын барааны гаалийн үнийг тодорхойлоход хилцлийн үнийн арга, нэг төрлийн барааны хилцлийн үн, ижил төрлийн барааны хилцлийн үнийн арга, ялгарт үнийн арга, нийлбэр үнийн арга, уялдуулан хэрэглэх үнийн арга гэх дараах аргуудыг дээр дурдсан дарааллын дагуу хэрэглэнэ. Хилцлийн үнийн арга нь импортын барааны гаалийн үнийг тодорхойлох үндсэн арга гэж үздэг. Харин нэг төрлийн барааны хилцлийн үнийн аргаар гаалийн үнийг тодорхойлоход худалдааны адил түвшинд ойролцоотой хэмжээгээр импортлсон нэг төрлийн барааны хилцлийн үнийг үндэслэнэ. Мөн нэг төрлийн бараа гаалийн үнийг нь тодорхойлж байгаа бараанаас физик шинжээрээ ялимгүй ялгаатай байх нь нэг төрлийн барааны хилцлийн үнийн аргыг хэрэглэхээс татгалзах үндэслэлгүй болгоно. Нэг төрлийн барааны хилцлийн үнийн аргаар гаалийн үнийг тодорхойлоход дараах барааны үнийг хэрэглэхийг хориглоно. Үүнд дотоодын хэрэглээнд зориулан оруулахаас бусад горимд байршуулсан бараа, засгийн газрын болон засгийн газрын бус зээлийн шугамаар оруулсан бараа, хүмүүнлэгийн болон буцалтгүй тусламжийн бараа, түрээсийн бараа, гадаад хөрөнгө оруулалтад оруулсан бараа, их засварын тоног төхөөрөмж, олон улсын аялал жуулчлалт тэмцээн болон хуралд зориулсан бараа, барааны сорьц дээж гэх мэт бараанууд орно.
Харин ижил төрлийн барааны хилцлийн үнийн арга гэдэг нь үнийг нь тодорхойлж байгаа бараатай бүх талаараа адил биш боловч үндсэн шинж байдал, бүрдэл хэсэг, зориулалтаараа ижил, арилжааны талаас аль альныгаа орлож чадах барааг олгоно. Ижил төрлийн барааг тодорхойлоход барааны чанар, тэмдэг, нэр хүнд, гарал үүслийн улсыг харгалзан үзнэ. Харин ялгуурт үнийн аргыг тухайн импортын барааг эсвэл түүнтэй нэг төрлийн буюу ижил төрлийн барааг гаалийн нутаг дэвсгэрт оруулж өөрчлөлт оруулахгүйгээр дотоодын зах зээлд борлуулсан тохиолдолд хэрэглэнэ. Нийлбэр үнийн аргаар гаалийн үн тодорхойлоход дараах үн зардлыг нэмж татна. Үүнд тухайн барааг үйлдвэрлэхэд гарсан шууд зардал болон үйлдвэрлэлийн нэмэгдэл зардал, үнийг нь тодорхойлж буй бараатай адил ангилал бүлгийн барааны худалдаанд тусгагддаг бөгөөд тухайн барааг Монгол улсад экспортлохтой холбоотойгоор үйлдвэрлэгчээс гарсан үйл ажиллагааны зардал болон цэвэр ашиг орно. Уялдуулан хэрэглэх үнийн арга. Уялдуулан хэрэглэх үнийн аргыг дараа хоёр арга замаар хэрэгжүүлнэ. Хилцлийн үнийн аргыг хэрэглэх үед мэдүүлэгчийн гаргасан үн зардлын бүрэлдэхүүн хэсэг нь бичиг баримтаар нотлогдоогүй тохиолдолд гаалийн байгууллага болон бусад импортлагч нарт байгаа адил тустай баталгаатай мэдээллийг ашиглах, бусад зардалтай харьцуулах. Нэг төрлийн эсвэл ижил төрлийн барааны хилцлийн үнийн аргын үед харьцуулах хугацааг 90 хоног, 6 сар, 1 жил, 2 жилээр тооцох эсвэл бараанд тавих шаардлагыг багасгах. Дараа хоёр арга замаар уялдуулан хэрэглэх үнийн аргыг хэрэгжүүлдэг. Экспортын барааны гаалийн үнийг тодорхойлох. Экспортын барааны гаалийн үн нь Монгол улсын хилийн өртөө хүртэл бараа нийлүүлэх нөхцлөөр тодорхойлогдно. Дараах аргууд нь экспортын барааны гаалийн үнийг тодорхойлоход хэрэглэгдэнэ. Үүнд хилцлийн үнийн арга, зардлаас тооцох үнийн арга, нэг төрлийн эсвэл ижил төрлийн барааны хилцлийн үнийн арга, зах зээл мэдээлэл судалгааны үнийн аргууд орно. Барааны ангилал. Энэ нь барааг гаалийн тарифын болон тарифын бус хязгаарлалтад хамааруулах, түүнчлэн гадаад худалдааны гаалийн статистикийн мэдээг эрхлэн гаргах зорилгоор уялдуулсан системийг хэрэглэнэ. Хоёрт барааг ангилах. Мэдүүлэгч нь гаалийн хилээр нэвтрүүлэх барааны ангиллын кодыг уялдуулсан системийн дагуу тодорхойлж мэдүүлнэ. Гаалийн байгууллага мэдүүлэгчийн тодорхойлсон барааны ангиллын кодыг гаалийн мэдүүлэг болон барааг шалгах үед хянаж шийдвэрлэдэг. Барааны ангиллыг урьдчилан тодорхойлох. Гаалийн байгууллага мэдүүлэгчийн хүсэлтээр тодорхой барааны ангиллын кодыг урьдчилан тодорхойлж болно. Барааны ангиллын кодыг урьдчилан тодорхойлох журмыг гаалийн удирдах төв байгууллагын дарга баталдаг. Барааны ангиллыг урьдчилан тодорхойлуулах хүсэлт гаргах. Мэдүүлэгч нь барааны ангиллыг урьдчилан тодорхойлуулах тухай хүсэлт барааны загвар, дээж, тодорхойлолт, гэрэл зураг, бүдүүрч зураг, худалдааны болон техникийн бичиг баримтыг авсаргана. Импортын барааны гарал үүсэл. Бараанд нэм тааламжтай тариф хэрэглэх болон эдийн засаг, худалдааны бодлого хэрэгжүүлэх зорилгоор барааны гарал үүслийн дүрмийг засгийн газар баталж өгдөг. Импортын барааны гарал үүслийн улсыг энэ хууль болоод барааны гарал үүслийн дүрм заснаар тодорхойлно. Импортын барааны гарал үүслийг улс нь улсуудын холбоо, гаалийн болон эдийн засгийн олон улсын холбоо барааны гарал үүслийг тодорхойлох зорилгоор тусгайлан заасан нэг улсын тодорхой хэсэг болоод бүс нутаг байж болно гэж заасан байдаг. Үйлдвэрлэл тээвэрлэлтийн улмаас нэг ажилтнаар илгээх боломжгүйгээс хэдэн ажилтнаар илгээгдсэн эсвэл угсраагүй буюу задал залгасан бараа түнчлэн үйлдвэрлэлтийн тээвэрлэлтийн алдаанаас хэд хэдэн алдаа дутагдал гаргасан болвол үүнд орно. Мөн гаалийн нутаг дэвсгэрт оруулж байгаа барааны сав, баглаа бодлон түүнийг тусад нь мэдүүлснээс бусад тохиолдолд тухайн бараатай ижил гарал үүсэлтэй байна гэж тодорхойлсон байдаг.
барааны гарал үүслийн улсыг нотлох бичиг баримт. Үүнд нэн тааламжтай болоод хөнгөлөлттэй тарифт хамрагдахын тулд мэдүүлэгч нь барааны гарал үүслийг нотлох баримт бичгийг гаалийн байгууллагад гаргаж өгөх үүргийг хүлээдэг. Гаалийн байгууллага нь барааны гарал үүслийн улсыг тодорхойлох баримт бичгийг нэгтлэн шалгана. Үүний үндсэн дээр импортын барааны гарал үүслийн улсыг нэгтлэн шалгах хугацаа 30 хоногоос хэтрэхгүй байх бөгөөд гаалийн удирдах газар төв байгууллага уг хугацааг 1 удаадаа 30 хоногоор сунгаж болдог. Барааны гарал үүслийг нотлох бичиг баримт нь дараах хэлбэртэй байна. Үүн дотроо барааны гарал үүслийг мэдүүлэх буюу үйлдвэрлэгч, худалдагч, экспортлогчоос барааны гарал үүслийн талаар тусгасан мэдээлэл бүхий үнийн нэхэмжлэх тээврийн бичиг баримт хамаарна. Мөн барааны гарал үүслийг баталгаажуулсан мэдүүлэг болоод тухайн улсын эрх бүхий байгууллагаас баталгаажуулсан гарал үүслийн мэдүүлэг. Мөн түүнчлэн барааны гарал үүслийг гэрчилж тухайн улсын эрх бүхий байгууллагаас тусгай маягтаар баталгаажуулан олгосон баримт бичиг гэрчилгээ гарал үүслийн гэрчилгээнд заавал шаардагдах барааны жагсаалтыг засгийн газраас баталж өгсөн байдаг. 8 дугаар бүлэг. Гаалийн болон бусад татвар ногдуулах, хураах, төлөх. Гаалийн болон бусад татвар ногдуулах. Үүнд гаалийн нутаг дэвсгэрт оруулах эсвэл түүнээс гаргах бараанд гаалийн болон бусад татвар ногдуулах бөгөөд энэ заалт нь гаалийн болон бусад татвараас чөлөөлөгдөх бараанд нэгэн адил дүнгээр хамаарна. Гаалийн болон бусад татвар ногдуулах суурь нь барааны гаалийн үн болоод түүний тоо хэмжээ байна. Гаалийн болон бусад татварын барааг гаалийн байгууллагад мэдүүлсэн өдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа тариф валютын ханшаар тооцож төгрөгөөр ногдуулдаг ба хэрэв бичиг баримтын бүрдүүлэлтийг урьдчилан хийсэн өдрөөс гаалийн эцсийн бүрдүүлэлт хийх өдрийн хүртэлх хугацаанд төгрөгийн гадаад валюттай харьцах аншин болон тарифын хувь хэмжээнд өөрчлөлт орсон бол гаалийн эцсийн бүрдүүлэлт хийх өдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа тарифын аншийг баримтлана. Төгрөгийн гадаад валюттай харьцах ханшийг гаалийн тооцоонд тодорхой хугацаанд тогтвортой мөрдөх журмыг Монгол банкны ерөнхийлөгч болоод гаалийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн хамтран баталдаг. Гаалийн хууль тогтоомж зөрчиж нэвтрүүлсэн бараанд гаалийн болоод бусад татварыг ногдуулахдаа Монгол улсын хил нэвтрүүлсэн өдөр болоод хэрэв энэ өдрийг тогтоох боломжгүй бол зөрчлийг илрүүлсэн өдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа тариф болоод валютын ханшийг мөрдөж тооцно. Гаалийн болон бусад татварыг хураан авч төсөвт төвлөрүүлэх. Үүн дотор нь гаалийн байгууллага татвар төлөвчөөс хураа авсан гаалийн болоод бусад татварыг улсын төсөвт татан төвлөрүүлнэ. Гаалийн нутаг дэвсгэр түр хугацаагаар нэвтрүүлсэн барааны гаалийн болон бусад татварыг төрийн сангийн тусгай дансан төвлөрүүлнэ гэж хуулиндаа заасан байдаг. Гаалийн болон бусад татвар үл ногдуулах. Дараах дурдсан бараанд гаалийн татварыг үл ногдуулна. Үүн дотроо хэлийн чандаас гаалийн баталгаад бүс, татваргүй барааны дэлгүүр, гаалийн тусгай бүс, чөлөөт бүсэд шууд оруулах болон тэндээс хэлийн чандад шууд гаргах бараанд мөн ташаарч тээвэрлэгдсэний улмаас буцааж тээвэрлэх бараа болоод гаалийн нутаг дэвсгэрээр дамжуулан өнгөрүүлэх бараа, шилжүүлэн очих гормын дагуу гаалийн мөрдүүлэлт хийх бараа, устгах гормын дагуу гаалийн мөрдүүлэлт хийх бараа зэрэгт гаалийн татварыг үл ногдуулна гэж заасан байдаг. Гаалийн татвараас чөлөөлөгдөх бараа. Гаалийн нутаг дэвсгэрт оруулах дараах барааг татвараас чөлөөлнө. Үүнд хөгжлийн бэрхшээлтэй хүнд зориулсан тусгай зориулалтын хэрэгсэл, хиймэл эд эрхтэн, тэдгээрийн эд анги, хүмүүнлэгийн болоод буцалтгүй тусламжийн бараа, валют, гадаад захиалгаар хийсэн Монгол улсын мөнгөнд тэмдэгт зорчигчийн хувийн хэрэглээний эд зүйл, мөн түнчлэн эмчилгээний зориулалтаар хэрэглэх цусан бүтээгдэхүүн, эд эрхтэн, хийн түлш, түүнээс тав, тоног төхөөрөмж, тусгай зориулалтын машин техник хэрэгсэл тоноглол, импортоор оруулах бөөрөнхийн мод, гуйлан, зүсмэл, материал, хориглосноос бусад мод, сөөгний өвөр, тариц, суулгат зэрэг нь татвараас чөлөөлөгдөнө. Гаалийн болоод бусад татвар төлөх. Үүнд гаалийн болон бусад татварыг татвар төлөгч төлнө. Гаалийн болон бусад татвар төлөх баталгааг банк гаргасан бол тэдгээр тавигдах татварыг төлөх баталгааны хугацаа дуусмагч
татвар төлөх үүргийг банк хүлээн авдаг. Гаалийн нутаг дэвсгэрт төр хугацаагаар оруулсан барааг хугацаанд нь буцаан гаргаагүй бол түүнийг гаалийн нутаг дэвсгэрт оруулах үед ногдуулсан гаалийн болоод бусад татварыг нөхөн төлөөлнө гэж заасан байдаг. Татвар төлөгч нь гаалийн болон бусад татвар төлөх зорилгоор гаалийн байгууллагын дансанд урьдчилгаа төлбөр хийж болох бөгөөд уг урьдчилгаа төлбөрт хүү тооцохгүй байна гэж заасан байна. Гаалийн болон бусад татвар төлөх хугацааг сунгах, хэсэгчлэн төлөх. Үүнд гаалийн болон бусад татварыг төлөх хугацааг 2 сар хүртэл хугацаагаар сунгах эсвэл 2 сарын хугацаанд хэсэгчлэн төлөх шийдвэрийг засгийн газар гаргаж болдог. Гаалийн болон бусад татварыг хорогдуулж тооцох. Үүнд бараа гаалийн хяналтанд байх хугацаанд тоо хэмжээнд утсан эсвэл жин нь багассан, гэмтсэн, чанараа алдсан, зориулалтын дагуу ашиглах боломжгүй болсон бол холбогдох бүлэг баримтаар нотлогдсон тохиолдолд байгууллага түүнд ногдуулах гаалийн болон бусад татварыг хорогдуулан тооцно гэж заасан байна. Гаалийн болон бусад татвар төлөгдөөгүй татварыг хураах. Энэ хуулийн 40-р зүйлд заасан хугацаанд эсвэл мөн хуулийн 41-р зүйлд заасан баталгааны дагуу гаалийн болоод бусад татвар төлөөгүй бол тэдгээрийг хураах ажиллагааг татварын ерөнхий хуулийн дагуу хэрэгжүүлнэ. Хуульд өөрөөр заагаагүй бол энэ хуулийн 46-гийн 1-д заасан ажиллагааг гаалийн байгууллагад ажиллаж буй гаалийн улсын байцаагч ирэх бүхий этгээд хэрэгжүүлж болно. 9-р бүлэгт бусад зүйл. Энэ хуулийг 2008 оны 7-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөнө гэж заасан байдаг. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа.